сонсогчдоо энэ өдрийн миний хүрэг намайг тарал гэдэг Emart Монголын сургалтын менежерээр ажилладаг. Юуны өмнө энэ хөвлийн баг хурлыг хөтлөх хүндтэй үүрэг хүлээсэндээ маш их баяртай байна. Мөн та бүхэн үнэ цагаа зарцуулан энд хүрэлцэн ирсэн талархал илэрхийлье. Өнөөдрийг хөвлийн баг хурлд оролцож та бүхэнд мэдээлхөөр хүрэлцэн ирсэн эрхмүүдийг танилцуулахдаа таатай байна. Баруун батлаас эхлээд танилцуулъя. Sky Hypermarket компани маркетинг төлөвлөлтийн эзэн дарга Ноён Алтан Ундаг. Sky Hypermarket компани гүйцэтгэх захирал Ноён Бадар Эрдэнэ. Emart Чингис салбар дэлгүүрийн захирал Хадагтай Байгаль. За баярлалаа. Ингээд та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Бидний сүүлийн 3 жил бэлтгэж, судалж, хөгжүүлж, Монголдоо нутгшуулахаар оруулж ирж байгаа дэлхийн брэнд Emart-ийн маань хамгийн анхны салбар болох Emart Чингис салбарын маань өрчлөсөн нээлттэй ажиллагаа ихэд ер нь бэлэн болж байна. Ингээд та бүхэндээ энэ өглөө бидний үйл ажиллагааг сурсан таниулах мэдээлхээр хүрэлцэн ирсэнд бас талархлаа илэрхийлье. Дээрээс нь та бүхнийг манай Emart Чингис салбарын Emart-ийн хамгийн анхны үйлчлүүлэгч болох гэж байгаа чинь баяр хүргье. За бид нар Монголдоо бас сүүлийн 17 жилийн хугацаанд жижигэн худалдааны салбарт үйл ажиллагаа явуулж ирсэн манай Sky Trading, түүний охин компани Sky Hypermarket компани солонгосын Emart брендинг Монголд нутгшуулж, Монголдо анхны бүрэн барааны hypermarket-ийг нээж үйлчлүүлэгч олондоо үд хаалгаа нээхэд бол бэлэн болоод байна. За ингээд зөвхөн энэ төслийн маань хүрээнд hypermarket буюу одоо юм том хэмжээний дэлгүүр бол 6-7 ширхэг байгуулагдаж үүд хадгаа нээх ёстой. За үүнээс цааш супермаркет, convenience store-ийн форматор бас 20 гаруй дэлгүүрүүд бол нэмж нээгдэх байгаа. Тэгээд ингээд хамгийн анхны маань дэлгүүр 2 жил гаруй хугацаанд баригдаж өнөөдөр та бүхэнд үүд хаалгаа нээхэд бэлэн болоод байна. Тэгээд юуны өмнөс Sky Hypermarket гэдэг компаниас танилцуулах ёстой. Манай Sky Hypermarket гэдэг компани бол Алтай Холдинг, манай Монголын ууган үндэсний компаниудын нэг Алтай Холдинг компани охин компани байгаа. Тэгээд бид дэлхийн стандарт, ноу-хау, шин технологи, шин програм хангамжийг Монголдо оруулж ирж байгаа ч гэсэн компани маань өөрөө Монголын компани, Монголдо татвараа төлж, Монголынхоо иргэдийн сайн сайхны төлөө ажиллах Монгол ажилчдаар 100% хангагдах ийм Монгол компани байгаа. Тэгэхээр ерөн төслийн маань хүрээнд нийтдээ 100,500 гаруй шинэ ажлын байр бэлэн болох ёстой. За өнөөдрийн та бүхний дотор нь орж ирээд сууж байгаа зөвхөн энэ дэлгүүрт ихэд 300 гаруй шинэ ажлын байр нээгдэж байна. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол бид нар маш улс ойртай судалгаануудыг хийсэн байгаа. Бид ч гэсэн урд хэрэгжүүлж ирсэн 17 жилийн жижиглэн худалдааны туршлага дээр үндэслээд Монголын ард түмэнд яаж шинэ эрүүл, органик, тийм ээ, хүнсийг хямд үнээр хөрөх вэ гэдэг нь маш урт хугацааны маш том судалгааг бол хийсэн байгаа. Энэ судалгаанууд дээрээ үндэслээд Монголынхоо иргэдэд, Монголынхоо үйлчлүүлэгч нарт дэлхийн түвшний хамгийн анхны hypermarket-ийг Монголдо нээх гэж байгаа да баяртай байна. Ингээд энэ байшин маань, энэ дэлгүүр маань 2 жилийн хугацаанд баригдсан гэж би та бүхэндээ хэлсэн нийт 43,000 метр квадрат талбайтай, дотроо 260 машины дулаан зогсоолтой, 40 гаруй хүний хэрэгцээний үйлчилгээл нэг дороо төвлөрүүлсэн. За нийт 33,000 төрлийн бараа бүтээгдэхүүнийг нийт хэрэглэгч үйлчлүүлэгчтэй санал болгож хэрэглээнд нь өргөн байхад бол бэлэн болоод байна. За манай дэлгүүр дотор бол дэлхийн өнцөг булган бүрээс ирсэн бараанууд бүгдээрээ өрөөтэй тавиатай байгаа. Хөвлийн баг хурлын дараа та бүхэн манай худалдааны залаар орж харцгаах болно. Гэхдээ бид Монголын компани, Монголын үндэсний компани гэдэг утгаараа хамгийн эрүүл шин хүнсний бүтээгдэхүүнийг Монголынхоо компаниудаас үндэснийхээ үйлдвэрлэгчдийг дэмжиж Монголынхоо компаниудаас авч үйлчлүүлэгчдэд хүргэхээр
зорж ажилласан байгаа. Энэ хүрээнд бид нар Монголын үндэсний хүлэмж эрхлэгч компаниуд, мах эхлэн боловсруулах үйлдвэрүүд, мах боловсруулах үйлдвэрүүд, сүүсүүн бүтээгдэхүүний үйлдвэрүүдтэй хамтын ажиллагааны гэрээ контрактуудыг хийж мөн мах бэлтгэлийн хамгийн орчин үеийн шинэ эхлэн бэлтгэх төвийг 7 хоногийн өмнө ашиглалтанд оруулж нээгээд байна. Энэ хүрээнд энэ баг мах эхлэн бэлтгэлийн маань бааз суурь ингэж тавигдсанаар Монгол хүмүүс маань, Монгол үйлчлүүлэгч маань өглөө бүр шинэ мах, өглөө бүр шинэ сүү, өглөө бүр шинэ хүнсний ногоо жимс жимсгнээр бол үйлчлүүлэхэд бол бэлэн болж байгаа. За энэ хүрээнд бид бас Монголын олон компаниудтай хамтын ажиллагаагаа гэрээ контрактаар баталгаажуулаад явж байна. Одоогийн байдлаар бид нар Монголынхаа үндэсний 403 хангамж нийлүүлэгч компанитай хамтын ажиллагааны гэрээ байгуулад бараа бүтээгдэхүүнийг та бүхний өмнө төлөвлөхөд бол бэлэн болоод байна. Манай компани өөрсдийн нийгмийн хариуцлагын хүрээнд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтраад зөвхөн Монголынхоо барааг Монгол дахь Emart-ийн салбараар зарах төдийгүй Солонгос дэлхийн зах зээлд гарахт нь туслах зорилгоор сар хагасын өмнө худалдаа аж үйлдвэрийн танхимтайгаа хамтраад Монголын үндэсний үйлдвэрлэгчдийн экспог зохион байгуулсан байгаа. Энэ хүрээнд манай экспонд 60 гаруй шившигдэж ирсэн үндэсний үйлдвэрлэгч компаниуд оролцсон. За энэ үеэр одоо Солонгос, Үнэмс Солонгос улсаас ирсэн худалдааны салбарын ажилтнууд, худалдааны компанийн ажилтнууд, манай Emart-ийн худалдааны төлөөлөгч нар ирж Монголын үндэсний компаниудтай харилцаа тогтоож Монголын бараа бүтээгдэхүүнийг Солонгосын зах зээлд улмаар дэлхийн зах зээлд гарах анхны үүд хаалгуудыг бол нээсэн байгаа. Тийм болохоор та бид тун удахгүй Монголын үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг Солонгос дахь Emart-ийн 160 салбар дэлгүүрээр борлуулагдах энэ сайхан мөчийг харах тун ойрхон байна гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгэхээр энийг бол бид нар зөвхөн нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хийж хоёр талын компаниудыг холбож зуучилж өгж байгаа. Тэгэхээр энэ маань Монгол компани, Монгол үндэсний үйлдвэрлэл, улмаар Монгол хэрэглэгчид, Монгол хүн маань энэ бүгдийн үр шим ашгийг бол үртэх юм аа. Тийм ч учраас бид нар өөрсдийнхөө урайг Монгол хүн та 100 наслаг гэж сонгосон байгаа. Монголчууд өнөөдөр хүнсний аюулгүй байдлын түвшин тэр болгон бас дэлхийн стандарт, олон улсын стандарт, хүн ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахад бүрэн чиглэгдэхгүй байгаа. Энэ хүрээнд бид нар дэлхийн стандартыг Монголд анх нэвтрүүлж оруулж ирснээр нийт нийгмийнхаа, ард түмнийхээ төлөө хийж байгаа нэг том бидний үүрэг хариуцлагын нэгэ гэж ингэж хүлээж авч байгаа. Манай дэлгүүрт маань нийтдээ 33 сая төгрөгийн бараа байна.